бүгд нэмэгдчихлээ. Би одоо ингээд ороод үзэхдээ одоо нэг юу аваа ихэд гурил аваа ихэд юу лээ эн чинь 100 1200 1250 энэ төр болгоцсон байж тээ. Тэрийн бодлого ямар бодлого байгаа тийм ээ. Одоо яах юм ард түмнээ яах ингээд нэг мүсэл сөхрүүлэх юм байна л да. Энэ чинь хүн дээр л тусч байгаа. Бүгд л хүн дээр тусч байгаа. Яг тэр улсууд нь бол гайгүй л байдаг баг л. Өдрийн хоолгүй хот алахгүй онж байгаа улсууд зөндөө л байгаа бах та нэр. Үнэ нэмчихлээр бүр хэцүү байдалд орно шүү дээ. Сар шинэ хүмүүс, настай хүмүүс цагаан сараа гаргамаар байдаг. Тэгтэл одоо тавгныхаа идэгдсэн хүмүүс л ер нь байхгүй шүү дээ. Хэвийн бов аав, нууц өвчүүгээ аав. Тэгэхээр энэ бол одоо төр засаг юу ч хийхгүй байх гэж бодож байна. Би бас энэ чинь хэлмэгчээл явж байна. Тэгээ түрээ авах гэсэн чинь тэгээ засгийн газарт нэг энэ гойцгшингуудад сая миний нэг сая 500 мянган цаас хэрэгтэй байх юм байлгүй. Үгүй харин ямар сонтой нэг сэлүүг авахгүй чинь тэргээ тавьчаал алхаад явж шít. Дээгүүр нэг хэдхэн цөөхөн хүн л тоглож байгаа үст. Тэгээд тэрний золио болтол биднээс ингээ хохироод байгаа болохоос. Монголд ямар үлээ зах зээл баг. Тийм ээ. Хүн болгон бизнес хийх боломжгүй. Үйлдвэрлэл явууллаа гэхэд зах зээл нь бага. Тийм ээ. Би одоо төсвийн газар 28 жил ажиллаж байна гэж бодоход дөнгөж 410 мянган төгрөг нэг цалин авчи тэр их өндөр байгаа ч тий. Тэгэл тэргээрээ болгоно даа хөө. Одоо юмных нь нэмэгдсэн байгаа шүү дээ. Нэмэгдсэн шүү дээ. Тий. Тэгэхээр яах вэ? Одоо яах вэ тий одоо ямар хүнээсээ илтэй шгүүлтэй ш. Тэгэл болгоно шүү дээ. Төр засаг гэдэг юм байгаа. Тэр нөхдүүд нь бидний татвараар мөнгө цалин зэт төд байж байгаа.